За энэ дэлхийд ер нь байхгүй юм ховор том цуглуулга бий болсон Монголд. За эднийг бас Франц иргэн зэчлүүлсэн байна. Тэгэхээр манай ер нь судалгааны гол онцлог бол судалгааг цогцоор нь хийдэг. Тэгэхээр маллах хийн, маллахаас олдрууд гарна тийм ээ. Олдруудаараа нь анализ хийн штэ. Нарийн лабораторийн бүх төрлийн анализууд хийгдэнэ. Дараа нь бид нэр сэргээн цэцэрлэлт хийдэг. Тэгээд хадгалтын юуг нь сайжруулсан ийм янз янзын лабораторийн судалгаанууд хийгдэж байгаа. Ингээд бид нар сүүлд нь музейнууд шилжүүлж өгдөг тийм ээ. Ийм маягаар бид нар бол судалгаагаа цогцоор хийж байгаа. Тиймээс зүгээр одоо бушуултаад алтмаг олоод ингээд яваад идэг гэсэн ойлголт биш л те. За эндээс бид нар ямар дүгнэлтүүд хийж байгаа гэвэл монголчуудын одоо эртний өвөг тийм ээ. Хүнүүчүүд бол яг одоо удамшил зүйн талаас палеогенетикийн үүднээс хийсэн судалгааны үндсэн дээр бидний одоо итгэдэг байсан тэр одоо үзэл тийм ээ. Хүнүүчүүд бол монголчуудын өвөг юм аа гэсэн үзэл бол батлагдж байгаа. За энэ бол бас Монголд бол ер нь энэ судалгааны сүүлийн үеийн нарийн арга технологиуд бас хөгжиж байгаа. Яг энэ туршилтанд явагдаад энэ арга технологи нь боловсрч байгаа ийм их онцлогтой орно л доо. Ер нь бол археологийн талаар өргөн хамтын ажиллагаатай учраас тэгээд энэ палеогенетикийн эртний палеогенетикийн судалгаа бол Монгол энэ судалгаанд Монгол бол их чухал байр суурь эзэж байгаа. Тэр дундаа хүнүүчүүдийн асуудлыг бид нар үндсэндээ шийдсэн гэж үзэж байгаа. За энэ бол манай судалгааны түүхэн хамгийн чухал ололт баг.